Бүгдэд энэ өдрийн мэндийг хүргэе. За манай мэрэгжил сонголтын энэ удаагийн дугаарт хөдөлмөр засалч мэрэгчлэр сурдаг анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн оюутнууд хүрэлцэн ирээд байна. Та бүхэн өдрийн мэндийг хүргэе. За хөдөлмөр засалч гэхээр одоо хүмүүс сайн мэдгүй байж магадгүй яг ямар мэрэгжил гэдгийг тэд талаараа танилцуулж өгөөч. За сайн байна уу? Намайг Бэлэгмаа гэдэг. Би хөдөлмөр засалч мэрэгчлэр сурдаг 4 дугаар дамжины оюутан. За энэ жил төгс курс оюутан. За тэгээд хөдөлмөр засалч гэхээр угсаа хүмүүсээ мэддэггүй дөө тас байхчлагаалтаа хөдөлмөр гэхээр яг юу юм бэ гэдгийг хэлж тайлбарлах хэрэгтэй болно. Хөдөлмөр засалч гэхээр ер нь бол нөгөө хүмүүс хөвчлэн одоо ажил хөдөлмөр хийгээд байгаа цалин аваад байгаа нь ер нь хөдөлмөр гэж боддог. Гэхдээ яг үүндээ одоо бид нөр өглөөсөөд нүрэ явааж байгаа хоол хийж байгаа энэ бүх одоо бидний хийж байгаа бүх үйлдэл нь хөдөлмөр дардаг. Тийм тэгэхээр хүм ямар нэгэн шалтгаанаар тийм өвчин юм тэг болон тийм үү. Тэгэхээр тэтгэр хөдөлмөртөө оролцож чадахгүй болоод ирдэг чинь одоо хөдөлмөртлээ гэхэд гадаа гараад дэлгүүрээ судалтаа авалт чадахгүй. Тийм болохоор эдгээр бүх чадварт нь сурахын тулд манай мэрэгжил ажилладаг. Сэргийн засах мэрэгжил гэсэн үг тийм. Мэрэгжил нь одоо яг ихэвчлэн анагаахын шинжилгээ ухааны сургуулийн мэрэгжлэд 6 жил суралцдаг шүү дээ тий. Яагаад 4 жил сурч байгаа юм бэ? Анагаахыг ер нь дан ганц эмч сувилагч хоёроор төсөлж болохгүй л дээ. Ер нь анагаахт маш олон төрлийн мэрэгжлэлтэн сураад өгсдөг. Тэр болгон бүгдээрээ ажил хийж яах нь үгүй юу тэрэг бол мэдхгүй тий. Хөдөлмөр засалч гэдэг одоо энэ яг шинээр гарч ирж байгаа мэрэгжил 4 жил сураад өөртөө хийх ёстой зүйлийг хийгээд явж бол. Хөдөлмөр засалч мэрэгжлэр одоо суралцаа төгслөө гэхэд ямар ажлын байран дээр ажиллах боломжтой вэ? За дан ганц сурсгал барихгүй маш олон чиглэлээр ажиллаж болно. За ер нь ингээ эмч нар төгсөөд нэрэстэг штэ тийм биш. Альч чиглэлд хөдөлмөр засалч ажиллаж болно. Тэгэхээр яг хаана ажиллаж болох вэ гэдэг тэр чин бас жоохон сонин асуулт ээж магадгүй л дээ. Гэхдээ ер нь хөдөлмөр засалч сургуульд хүртэл ажилладаг. Тэгэхээр ер нь нийгмээс тусгаарлагдсан альч давхаргын хүнтэй ажиллана гэсэн. Харьцангуй шинэ мэрэгчлэлшүүд 2014 оноос хойш бэлдэж эхэлсэн. Тэгэхээр Монголд энэ чиглэлээр бэлдэг өөр сургуулиуд байгаа юу? Танаас сургуулиас өөр? Байхгүй. Байхгүй юу? Одоо бид нар 3 дахь хэлсэгч нь болж байгаа. 3 дахь хэлсэгч. Тийм, төгсөгч 3 дахь. Хамгийн анхны төгсөгчд нь одоо ажлын байран дээр ажиллаж байгаа гэсэн үү? Тэгээ ямар газар ажиллаж байгаа вэ? За, ахинхан нөгөө 10 дахь цэцэрлэг ажлын сургуулийн өмнөх боловсрал. Сургуулийн өмнөх боловсрал. За тэгээд хөдөлмөршөлтэй хүмүүсийн сэргийн засах үндэсний төв гэж шинээр байгуулагдсан. Тэнд анхны төгсөгчдөөс 2 нь ажиллаж байгаа. За тэгээд өөр болохоор нэг 3-аар эмнэлэгт ажиллаж байгаа хэн тий. Аха. Манай улсад энэ мэржлийн одоо эрэлт хэрэгцээ хэр байгаа юм бэ? За таарай. За. Ер нь бол одоо манай энэ мэрэгчлэлтнүүд эрэлт хэрэгцээ бол ер нь өндөр байна гэж хэлж болно. За одоогоор бол Монгол улсад 2500 орчим хөдөлмөр засалчийн тусламж үйлчлээ одоо шаардлагатай юм оронтой ажлын байр шаардлагатай байна л да. Гэхдээ одоо яг бодит байдал дээр болохоор 20 гаруй хөдөлмөр засалч ажиллаж байна. Одоогийн байдлаар. Тэгэхээр эрэлт хэрэгцээ бол ер нь маш өндөр байна. Та нар одоо төгсөж байгаа гэсэн чинь тийм төгсөх курс аяар. Тэгэхээр төгсөөд хаана ажиллах гэж төлөвлөж байгаа вэ? За төгсөөд одоо хаа сайгүй ажиллах боломж байна. Маш олон газраас ажлын санал ирсэн байгаа. Тэгээд бид нэр өөрсдөө яг аль чиглэлээр нь явах уу гэдгээ сонгоцсон байгаа учраас ингээд өөрсдийнхөө чиглэлийг яагаад явна. Тэгээд хоёр нь хүүхдээр хоёр нь одоо дан ганц нэг чиглэл барихгүйгээр олон өөрчлөлөгч ирдэг олон төрлийн эмгэгтэй тим хүмүүстэй ажиллана гэж сонгоцсон. За тодруулаад хэлэх юм бол одоо хөдөлмөр засалч хүн яг ямар хүнтэй ажиллах вэ гэдэг зүйл шүү дээ. За тэгэхээр чи өндөр настантай ингээд ажиллах дуртай бол өндөр настантай ажиллах чиглэлээ сонгож болно. За хүүхдтэй сонгох бол хүүхдтэй ажиллах сонирхолтой бол хүүхдийн чиглэлээр. За тэгээд бэртэл гэмтэл харуул ингээд өөр ямар эрсдэл хүчин зүйл эмггүй дээ. Тэдгээрийг ингээд дагнаад ер нь суралцаад явах боломжтой. Та бүхэн суралцж байгаа хугацаанд дадлагын ажил хийж байгаа нэг энэ чиглэлээрээ хийсэн. Тэгэхэд яг ямар санагдсан бэ? За, ер нь бол нэг дор курстэ бид нэр бусад хүмүүстэй адил нэг ерөнхий хэрд мэдээлэл үздэг. За, хоёр дор курсээс илүү нэг мэрэгжлийн хичээлүүд
орж эхэлдэг. За тэгээд 2 дугаар курст бол нэг танилцах дадлага гэдэг имлэгүүдээр явж за яг имлэгүүдээр цэцэрлэгдэр гараад яг манай мэрэгчлийн хүмүүс яг одоо имлэгдэр цэцэрлэгдэр яг юу хийдэг вэ гэдэг танилцах дадлага хийн. За 3 дугаар курст болохоор бас үнэлгээний дадлага, 4 дугаар курст бас мөн адилхан имлэгний дадлага гэж хийгддэг. За тэгэхээр юу манай мэрэгчлийн хэрэгцээ бол үнэхээр их байдаг. Яа түгэ ихээр одоо жишээ энэ хүмүүс ингээд имлэг төвтэйл гарна штэ тий. Тэгэхээр тэр хүн гараа гимтээсэн байлаа гэхэд тэр хүн имлэгт 10 өнөө хөвтэйд гарсны дараагаар тэр хүн гараа гимтээсэн байгаа хүн эргээд одоо нэг эрүүл байсан шиг хуцаа өмсөж хоолоо идэж одоо нийгмийн харилцан чөлөөтэй оролцож чадахгүй штэ. Тэгэхээр тэр чадварт нь бид нэр сургах хэрэгтэй болдог хэвхэ. Тийм болохоор яг имлэгдэр бол бидний тусламж одоо үйлчлэгийн үнэхээр шаардлагатай байдаг. Тэгээд тэр нь илүү их яссан. Хүмүүс ингээ мэрэгчлэрээ бахархдаг штэ. Жишээ сэтгүүлч гэх юм бол хүмүүс ярьслаа аваад өөр өөрөөр бахарх сэтгэл төрн. Та нар тийг мэрэгчлэрээ бахарх ямар үед мэрэгчлэрээ бахарх сэтгэл төрж исэн бэ? Тэгэхээр ер нь бол одоо ингээ бид нар яг ингээл 4-р курст ингээ төгсөх дадлага хийгээд эмчилгээний үйл явцтай танилцаад эмчилгээ хийгээд эхэлж байгаа штэ. Тэгээд энэ хугацаанд болохоор ингээд хүмүүст эмчилгээ хийгээд за багч гэсэн би нэг хүн дээр 7 хоног эмчилгээ хийхэд багч гэсэн үр дүн мэдрэгдэхэд одоо тэгээд тодорхой хэмжээний ахицсан гээд зарим хүн бол 2-3 хоногт за тэгээд бүр цаашлаа сар ингээд янз бүр илэрд. Гэхдээ яг нүдэнд харагдах үс жижигхэн ч гэсэн тийм үр дүн дээрээс тийм маш их баяр баясгалан олж авдаг гэж хэлж байна. Тэгээд энэ бол одоо бас бидний хийж байгаа энэ зүйлийн үр дүн гарч байна. Хүмүүс тусалж байна гэдэг бол бас мэрэгчлэрэн тийм бахархах сэтгэлийн нэг болж өгдөг. Та бүхэн дөрүүлээ одоо төгсөж байгаа гэсэн тий. Тэгэхээр амьдралын үргэлжлэл гэдэг төсөл хэрэгжүүлсэн гэж байна. Тэгэхээр энэ ямар утга учиртай төсөл юм бэ? Төслийн талаар танилцуулаач. За. Төсөл маань нуруу наасны гэмтэлтэй хүмүүстээр болж бичигдсэн. За тэгээд ер нь 100,000 100,000 хүн тутам 5-10 тохиолддог гэж байдаг. Энэ янз бүрийн шалтгаанаас бол тохиолддог. Тэгээд энэ төсөл маань болохоор боловсрол соёлын шинжлэх ухааны яамнаас Ази хөгжлийн банкны санхүүжилтээр ингээд дэд боловсролын шинжилгээг дэмжих, санаачлагыг дэмжих юм төсөл. Тэгээд зарлагдсан манайх 240 төсөл өрсөлдөд 38 шалгарсан. Түүний нэг нь манай амьдралын үргэлжлэл нартэй төсөл байсан. Төсөл нь одоо хэрэгжээд дууссан байгаа юм. Төсөл маань хэрэгжээд дууссан байгаа. Тэгэхээр сонирхолтой бас нийгэмд хэрэгтэй төсөл байсан байна. Тэгээд та нар яг анх энэ мэрэгчлэгийг яагаад сонгох болсон юм бэ? Харьцангуй шинэ мэрэгчлэл гэхээр тухайн үедээ 12 дугаар ингээд төгсөөд яг ийм мэрэгчлэл байдаг гэж мэддэг байсан уу? Мэддэггүй байсан. Тэгээд яг хэрхэн сонгож ирсэн бэ? За, миний бодлоор ер нь бол нэг хүм болгоод нэг ерөнхий ойлголт шүү дээ. Ангаахын сургал гэхээр л ийм зөвлөгчл бэлтгэдэг юм шиг боддог. Би бас ер нь анхд тэгж бодчихсан аахгүй юу? Би ер нь нэг илүү нийгмийн ажилтан, эрүүл мэндийн нийгмийн ажилтан чиглэлээр суралцах хүсэл тий. За тэгээд өөрөө тийм юугаар бэлтжижсэн. Тэгээд манай мэрэгчлэл болохоор нэг ЕС-ийн хуваар дээр очихдоо нэг ахуй цэслч гэдэг нэрээр очдог аахгүй юу? Тийм болохоор би тэрийг нэг эрүүл ахуйч гэдэг гэвтээ мэрэгчлэлтэй андуураад ахуй цэслч гэж сонгож байсан. Та хоёрын үед яа сонгож орсон бэ? Тэгээ ер нь ахуй засалж гэсэн мөрөглөөр ирдэг. Тэгээд нөгөө нэг яаж сонгосон гэдэг мэдэхгүй сонгож ирсэн л да. Гэхдээ яг энд нэг тийм хөвчлөлтэй зүйл тохиолдсон байдیں۔ Яг нөгөө мөрөглөө сонгоод гарч ирсэн. Тэгсэн чинь ингээд нөгөө зарим ангийн хүмүүсийн эцэг эхчүүд байсан. Чи юу сонгоод авч ба чи ямар мөрөглөл сонгоч юм чи ангаахын мөрөглөлтөө юм уу биш юм уу гэж зарим нь болохоор за нэг юм засах бүр гараа ингээд нэг юм засахнал засахна вэ гээл тээ. Тэгэл ярин ингээл гэр ахын бараа яо цахилгаан бараа юу засах вэ гээл. Тэгэл үгүй эн чин тэгвэл ангаахтай байх ямар хэрэг байгаа юм бэ тээ. Ангаах тэгвэл яагаад заавал тийм төрөний хэлсэнчлэн дан ганц эмч зөвлөгч гэж. Тэгэхээр маш олон төрлийн одоо мэрэгжилтэн төгсөж гээ. Тэгэхээр дан ганц мэддэг хин нэгний мэддэг тийм мэрэгжилтэн биш. Маш олон шин зүйл өөрөө өөртөө сорьж үзээсэй л гэж ер нь хүсдэг. Миний хувьд бол тодорхой хэмжээний мэдээлэл авсан байсан. Тэгээд яг ямар мэдээлэл авсан байсан гэхээр энэ мэрэгчлэл чинь цоош нэр үсэж байгаа. Тэгээд би ингээд хэрвээ энэ мэрэгчлэлээр сураад өгсөй гарах юм бол та анхдагч мэрэгчлэлтнүүдийн нэг болно. Дээрээс нь Швейцар, Япон гэдэг ийм орнуудтай хамтардаг гадаад оюутан солилцоо сайтай. Тэгээд ер нь цааш та
бид нар чи бакалаврын зэрэгтэй төгснө. Тэгээд цаашлаад магистр, докторийн зэрэг хамгаалах боломжтой. Би бас энийг нь бас бодож өнгөртэй сонгосон. Орон олонтой хамтарч ажилладаг юм тийм. Тэгэхээр манай улсад дөнгөж шинээр мэдэгдэж эхэлж байгаа мэргэжил гэхээр бусад улс орнуудын хувьд хэрэг хүндэнд хөгжсөн байх юм байна мэргэжил. За, энэ мэргэжил бол юм дэлхийд төр одоо яг албан ёсоор хөгжөөд 100 гаруй жилийн түүхтэй болж байгаа. Тийм. 100 гаруй гэхээр нэлээд удацсан байх шүү дээ тийм. Монголд л одоо орж ирээд 4 жил болж байна. 4 жил гаруй хугацаа өнгөрсөн байна. За, одоо энэ болохоор мэрэгжил сонголтоо хийх гэж байгаа хүүхдүүдэд хөөрөх бичлэг байгаа. Тэгэхээр та бүхэн яг хөдөлмөр засалч гэдэг мэрэгжлийг одоо сонгохоор одоо төлөвлөж яаж магадгүй зарим хүүхдүүд үзээд тэгэхээр яг энэ мэрэгжлээр сурцгаар зөвлөж байгаа хүүхдүүд одоо зариулаад өөрсдийнхөө туршлага болон зөвлөгөөнөөс хүргэж яг юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ? Яаж дээр ямар хичээлээр бэлдэх хэрэгтэй вэ? Ер нь бол хийм биологийн хичээлээр яаж өгсөн баг шаардлагатай. За, тэгээд мэдээж нэг 400 оноос дээш эсвэл нэг нэг сургуультай тэмцэж байгаа бол суралцах боломжтой. За, тэгээд манай мэрэгжлийн болохоор нэг жил бүр 30 хүнт эсэж авах кодтой байдаг. За, тэгэхээр ер нь зөвхөн ганцхан нэг анхаахын шилхүүхний үндэсний сургуульд манай мэрэгчлэр бэлддэг. За, тэгэхээр ер нь хийм байлгын хичээлтэй сайн бэлт хэрэгтэй. Тэгээд ер нь хөдөлмөр засалч мэрэгчлэлийг сонгох жоо хөдөлмөр засалч болох жоо хүн илүү нөгөө нэг бас манай мөрөл илүү нөгөө хүний сэтгэл зүг бас илүү их нөгөө нэг судалт өгөхгүй өвчтнийхөө сэтгэл зүг судална. А тийм болохоор тэр хүн илүү нөгөө нэг хүнийг сайн мэдж одоо юу гэдэг ойлгодог байх. Тэгээд хөдөлмөр засалч хүн илүү нөгөө бүтээлч сэтгэлгээтэй байх хэрэгтэй. Ийм чадвараа шаарддаг байх нь тий. Та нарын хувьд одоо хамгийн илүү одоо шаарддаг ур чадвараа ямар ур чадвараа гэдэг юм мэдэл дээр. Тэгэхээр хөдөлмөр засалч хүн ер нь илүү нөгөө нэг одоо бас ёо одоо яг үйлчлэгтэй чигсэн тухайн хүнийг таних юм хэмжлэгээ үйлчлэгтэй. Тэгэхээр илүү одоо тийм харилцааны соёл ч юм уу хүнийг ойлгох байдал юм хүмүүс илүү хэрэгтэй. Тэгээ бас манай мэрэгчл нөгөө нэг шинээр үүсэж байгаа мэрэгчл болохоор одоо нөгөө нам сурах бичгийн хувьд ч гэсэн дандаа нөгөө гадаад англи хэлнийг сурчулж чаддаг ч юм уу тиймэрхүү асуудал их байдаг. Тийм болохоор нөгөө бас хэлний мэдлэг маш чухал ах юм тийм. Хэлний мэдлэг бас чухал. За, ингээ ярилцлага маань өндөрлөж байна. Миний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. За, тэгээ үзэж та бүхэн хөдөлмөр засалч хэмээх мэрэгчлийг одоо энэ ярилцлагаас үзээд бас сонирхож үзээсэй гэж миний хувьд зөвлөж байна. За, ингээ баяртай.